Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цоо шиг. Таны итгэлт байдал юутай аваагаав. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Эфирт пастор Сайна болон хөтлөгч Билгэнаар ажиллаж байна. Сонсогчдаа сайхан амарсан уу танд шинэхэн өглөөний мэндийг хүргэе. За тэгээд Хермоны шүдэр нэвтрүүлэг өглөө болгоныг тантай хамт эхлүүлж байгаад маш их баяртай. Тэгээд бидэнтэй хамт байдаг сонсогч итгэлийн ахын дүүстэй маш их баярлаж байна. Бас бусадтай хуваалцдаг тань маш их баярлаж байна. Тэгэлгүй яхаа. Тэгээд маш олуулаа эзний үгээ суралцаж хамтдаа алхаж байгаадаа бас үнэхээр их талархаж байна. Тэгээд өнөөдөр бид бидний сайн мэдэх нэгэн ишлэлээс үзэх болно. Тэгээд итгэл гэдэг бол Бурхны амлсан зүйл биелнэ гэдэгт найдах явдал юм аа. Харин үзэгдэж байгаа зүйлс бол итгэлийн эсрэг зүйлс байдаг шүү дээ, тий? Харж байгаа зүйлдээ мэдээж хүн болгон л итгэн шүү дээ. Харин харагдахгүй байгаа тэр зүйлд Бурхны амлсан тэр зүйлд итгэнэ гэдэг бол өөрөө жинхэнэ итгэлийн мөн чанар, итгэлээр алхах гол зүйл байдаг. Өнөөдөр бид Бурхны урилга итгэлийн зөрчилд хүрэгдэг тухай суралцах болно, тий? Тэгээд маш сонирхолтой сэдвээр өнөөдөр бид суралцах чинь. Тэгээд яагаад итгэлийн зөрчилд хүрэж байгаа юм бол гэж та бодож магадгүй. Тэгээд өнөөдөр та үгийн цагтаа хамт байж эзэн танд нэгэн чухал зүйлийг сануулна гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр бид Бурхны талаар, Бурхан биднэртэй хэрхэн ажилладаг талаар, бид Бурхныг хэрхэн үргэлжлүүлэн таньж мэдэх талаар маш их энгийн байдлаар өглөө болгон суралцаар явж байгаа. Харин та бүхэн ийм байдгийг байна шүү гэд ингэж сонсохын оронд ийм байх ёстой байх шүү гэж өөрийнхөө амьдралд бас хүлээж аваарай гэж хэлмээр байна. Бас хэрвээ Хермоны шүдэр нэвтрүүлгээр дамжуулаад манай итгэл радиогийн хэрэг контентуудаас танд эзний үг таалагдах юм бол та чөлөөтэйгээр одоо тий бусадтай хаваалцаад зогсохгүй өөрийнхөө сэтгэл бас өөрийнхөө утсанд одоо хаа гэдгийг эндэн газараа хадгалж бас зүгээр урамшаарай гэж хүсэж байна. За өнөөдөр бүр ингээ яарад байна шүү дээ. Үгээ болцоход яарад байна тий. Үгээ болцох. За тэгээд үгийн цагтаа орохоос өмнө хамтдаа энэ гайхалтай өглөө өдрийг зөвшөөрсөн эзний өмнө хамтдаа ирж зүрх сэтгэлээ бэлтгэцгээе. Эзэн даалдар магтаалыг энэ цагт хамтдаа өргөцгөөе. Хүчит миний Бурханы зэн огт чадахгүй зүйлгэж нэг ч үе бидний бүхий бодлыг минь бидний бүхий хүслийг минь бидний бүхий мөрөөдөл бүх надвар минь Шодрог миний Бурханы зэн бидний бүх хил бодлыг минь та өөрчилж чадна огт бүтэхгүй зүйлийг үйлдэн өгсөн нэг амьдруулагч эзэн тантай зүйлийг хэнч үгүй Эзний үгэнд итгэж найдан гүн газар руу тороо шидэн өнөөдөр түүний гайхамшигтай ажлыг хараарай Эзний үгэнд итгэж найдан итгэлтэйгээр тороо шидвэн итгэж нэгэнд чадахгүй зүйл үгүй Шодрог миний Бурханы
Бидний бүх хил бодлыг минь та хөрчиж чаднаа. Огт бүтэхгүй зүйлийг үйлдэн өгсөн нэг амьдруулагч эзэн тантай зүйлийг хянж үгүй. Эзний үгэнд итгэж найдаа гүн газар руу тороо шидээ. Өнөөдөр түүний гайхамшигтай ажлыг хараарай. Эзний үгэнд итгэж найдаа итгэлтэйгээр тороо шидвээ. Итгэж нэгэн чадахгүй зүйл үгүй. Эзний үгэнд итгэж найдаа гүн газар руу тороо шидээ. Өнөөдөр түүний гайхамшигтай ажлыг хараарай. Эзний үгэнд итгэж найдаа итгэлтэйгээр тороо шидвээ. Итгэж нэгэн чадахгүй зүйл үгүй. Өглөө бүр хайр инэрлээ надад сонсгооч. Танд л би итгэдэг үлээ. Явах замыг минь надад зааж өгөөч. Танд л би сэтгэлээ өргөн байна. Дуулал 143-ийн 8. За өнөөдөр бид хамтдаа Еврей номын 11-ийн 6 дугаар ишлэл буюу итгэлгүйгээр таалагдана гэдэг нь боломжгүй юм. Учир нь Бурхан ойртон буй тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчдад тэр шагналан болдог гэдэгт итгэх ёстой гэсэн байна. Амен. За. Одоо энэ хүмүүс нэг шалгуурт тэнцэнэ гэдэг нь бол бидний хувьд маш том сорилт болчиход байгаа байхгүй. Ингэчих юм бол та хүрд эргүүлэх юм бол шагналах гэдэг. Та энийг хийчих юм бол ийм боломжтой нэгдэх гэдэг юм гээ. Тэгээд зарим боломжууд нь үнэхээр нэгдэн магадгүй бүх боломжууд нэгдэх байж магадгүй. Гэхдээ танаас юм шаарддаг гэж. Тэгээд та тэрэнд тэнцсний дараа тэр боломжуудыг амсах хэрэгтэй болдог гэж. Харин өнөөдөр бид Христ итгэлийн амьдралыг тэрнтэй ерөөсөө одоо жишээж ойлгож ерөөсөө болохгүй. Учир нь та эзний хайр инрэл багтсан шалтгаан нь өгөхөөр нэгдүгээр Бурхан өөрөө таныг аврахыг хүссэн танд хайртай байхгүй юу? Хоёрдугаар гэх юм бол та өнөөдрийг хүртэл эзний үгийн дотор амьдрах гэж хичээж алдарч онсон ч гэсэн эргэж ирж өөлжтэй түүний өмнө залбирч тэгээд одоо өөрийгөө Бурхан уучлсан гэдэгт итгэж бас Бурхан бүгдийг хянж байгаа Бурхан туслахад бэлэн байгаа гэдэгт итгэж байгаа нь бидний амьдралын хамгийн чухал үнэтэй зүйл байхгүй юу? Тэгэхээр Еврей 11-р бүлэг дээр бол мэдээж итгэлийн олон баатарууд гаддаг байхгүй. Тэгвэл өнөөдөр би энэхүү үг номлыг эхлэхийн өмнө танд хэлмээр. Та бол итгэлийн бас нэгэн шатанд яваа баатар юм шүү гэж. Нэгдүгürt бол Бурхан ямар хүмүүсийг итгэлийн баатарууд гэж та нар тэднээс суралцах тун, та нар Йовын өдрүүдийг санах тун, та нар Нуагийн өдрүүдийг санах тун, та нар Лотын өдрүүдийг санах тун, та нар санах тун, та нар тэр үед Илиягийн үеийг та нар санах тун гэдэг нь тэдний эхлээд ямар хүмүүс байсан бэ гэдгийг бид нар санах хэрэгтэй. Тэд нар Бурханы санал буюу Бурханы тэднийг одоо юу гэдгийг ямар нэгэн зүйлд өрөх хүртэл амьдсан амьдрал нь гим зэмгүй амьдрал байсан баг. Гим зэмгүй гэдэг нь ямар ч асуудалгүй гэсэн амьдрал биш. Ямар ч алдаа оноос Бурхан дээр эргэл ирдэг гэсэн. Уучлаарай Бурхан минь. Би сул дараа хүн. Гэхдээ та хэнийг аварч байгаагаа мэдэн та надад хайртай. Би өөрчлөгдмөр байна. Би энэс салмаар байна. Би яагаад энэ бүхэн дээр дахин алдаад байгаа юм бэ? Та надад хүч чадлыг өгөөч. Намайг энийг хийхгүй байх нөхцлүүдийг миний зам дээр бэлдэж өгөөч. Дахин ийм зүйлээр алдахгүй байхад туслаач. Муу ерийн сүнс бол намайг бүр сүулдэ одоо яг энэ зүйлээр басдаг болох гэдэг нь эзэн минь та намайг аварч хамгаалж өгөөч. Их шудраг зөвөр ярилцдаг тийм хүмүүс байсан гэсэн үг болж. Нуагийн үед
Бурхан дэлхийг одоо дэлхий дээр тухайн үед дэлхийг гэж нэрлэж байгаа тэр одоо газар нутгаар амьдарч байгаа бүхий л хүмүүсийг устгахаар шийдсэн. Гэтэл дунд нь гим зэмгүй Нуа гэдэг хүн байгаад байсан. Нуа дээр очиод өөрийнхөө төлөвийг танилцуулаад түүнийг усаа онгоц байр гэж хэлсэн. 17 настай Йосефгүй гэртээ эцэгтэйгээ хамт ингээд илүү их олон цагийг өнгөрүүлээд Бурхны талаар болон мэрэгэн ухааны талаар суралцж байх тэр үед зүүдэнд нь түүнд нэлээд аюултай нэлээд зөрчил авчрах тийм зүүдүүд буюу аав ээж нь болон ах нарын түүнд хожим нь сөгдөх болно гэсэн тэр иш үзүүлэг бүхий зүүд яваад байсан. Бурхан түүнийг өрөх хүртэл тэр зүгээр л аав ээжийнхээ хайртай хүү бас сайн суралцагч бас Бурханд итгэдэг нэгэн байсан. Түүний хийсэн зүйлүүд нь тэр зөрчлийг авчраагүй. Харин тэр Бурханы урилгыг хүлээж авах үед тэр зөрчил эхэлж байна. Нуа 500 жилийн туршид гайхалтайгаар амьдарсан хүн байсан. Гим зөнгөө гэсэн үг шүү дээ. Тэгтэл Бурханы урилгыг хүлээж авсны дараа түүний амьдралын 120 хэдэн жил нь юу болсон бэ гэхээр ерөөсөө маш их зөрчил болж байна. Авраам 75 настай болоод за одоо ястаа жинхэнэ амьдрал тогтлоо. Ойлгомжтой. Би хаштай ингэж амьдрна. Гэтэл юу болсон бэ гэхээр Бурхан түүнийг яг бүр одоо ястаа энд бүр тогтчлоо шүү гэсэн тэр газаасаа нүүг гэж хэлсэн байна. Бурханы урилга ирэхэд итгэлийн зөрчил бий болдог. Ялангуяа бид хүлээн зөвшөөрөгдсөн хүмүүсийнхээс өөр замаар явж магадгүй. Биднийг одоо ийм тийм гээд ойлгоод итгэж дагж ирсэн тэр хүмүүсийг орхиод бид нар яг ингээ Бурхан яваараа гэсэн тэр замаар явж магадгүй. Би яг энэ хэсэгтээ нэг энэ Forrest Gump гэх киног санахгүй. Нэг гүйдэг штэ хөөрхий. Гэрээсээ гараад гүйчдэг те. Гүүгээл ямар мухарт очин тэр мухартаа очингуудаа буцаал гүйгээд байдаг те. Тэгэхээр хүмүүс тамд нь асуудаг штэ. Та яагаад байгаа юм бэ? Инхтайвны төлөө гүйж байгаа юм уу? Дайны эсрэг гүйж байгаа юм уу? Та яг яагаад байгаа юм бэ? Тэгээ юу болоод байгаа юм бэ? Forrest өрөөсөө хариулахгүй л ингээд гүйгээд байдаг те. Зарим хүн та тэнийг юм уу? Тэнийг хүмүүс л тэнийг юм хийдэг. Ингээд гүйгээд. Тэгдэг чинь гинтхэн нэг өдөр бүр ингээд Mississippi мужийн бүр аглах зэлүүд тэр нутагт ингээд гүйжсэйг тасчихдээ шүү. Эргээ харж ард нь баахан хүмүүс юуны төлөө гүйж байгааг нь мэдэхгүй юм байжээж дагцсан гүйждэг те. Тэгсэн чинь би хайрлаа. Тэгээ бид нар яах юм гэж. Ер нь юу гэсэн үг вэ? Бид нар яах вэ гэдэг чинь. Ер нь хин түүнийг тэднийг дагж гүү гэж хэллээ. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралд Бурхныг дагаад бусдад ивэл болоод гим зэмгүй амар амгалан хэрүүл уруулгүй ингээд амьдраа явж идэл Бурхан биднэрт чамаар хийх зүйл байна гэд урилга өгдөг. Тэр урилга итгэлийн зөрчилд хүргэдэг. Хамтдаа итгэж чадахгүй хүмүүсийг бий болгодог. Бид нэр хүмүүст урам хугалалтыг авчирдаг. Хүмүүс биднээр ийм ажил бүтээлгэн, тийм ажил бүтээлгэн, ийм зүйл дээр хамтран, ийм дэмжлэг аавна гэж бодж идэл бид Бурханаас урилга хүлээж авсныхаа дараа тэр бүхнийг нь орхиод одоо Бурханы урилгаас хойш амьдрал маань хүмүүсийн биднээс хүлээж байгаа амьдрал биш. Харин Бурхан биднээр дамжуулан юу хийхийг хүсэж байгаа вэ гэдэг амьдрал дээр болцдог. Нэгсэндээ хүн биднээс хурж ирээд юм гойдог те. Бид ингээд хүнээс гойх үе байна. Хүн биднээс гойх үе байна те. Гэтэл Бурханы урилгыг хүлээж авснаа би дараа яадаг вэ гэхэд бид нэр тэр хүмүүсийг асуугаачгүй байхад нь юм өгөх. Тийм үү? Тийм амьдрал руу хандаж эхэлдэг. За тэгэхээр бид ингээд харах юм бол Еврей 11 дэх бүлэг дээр гарч байгаа Бурхны саналд одоо хариу өгсөн тэр хариу үйлдэлүүд, гэрчлэлүүд тэр бүх зүйлүүдийг ингээд харахад нэгдүгээрт нь бол тэд нэр гим зэмгүй амьдарч ирсэн гэдэг нь тодорхой. Хоёрдугаарт нь Бурхны дуудлага бидний амар амгалан байдлын шагнал ус. Харин бидний шиг Бурхныг ойлгохгүй байгаа хүмүүст үйлчлэх урилга байгаад байдаг. Бид одоо гэх би хувийн бодоод гэж бол хэлэхгүй одоо итгэгчдийн гимзэмгүй амьдралыг те зөвөр өөрийгөө болгоод гэж бол хэлэхгүй. Итгэгчид маш их олон зүйлээс татгалзаж олон зүйл үгүй гэж хэлсний үндсээр гимзэмгүй амьдардаг. Тэд нар маш их олон хүмүүсийн заа гэдэг тэр зүйлүүдээс татгалзаж гимзэмгүй амьдардаг. Гим өөрөө маш их олон саналыг болон олон ашигтай юм шиг нөхцөл байдлуудыг дагуулж явдаг. Тэгээд бас буруу зүйл одоо буруу олд гэх мэт олон зүйлүүдээр татгалзаж явдаг учраас энэ дэлхий дээр хүмүүс бол ойлгож хүлээж авахд бол хэцүү байгаад байна. Гэтэл Бурхан хин нэгнийг сонгож аваад
хин нэгэнд өөрийгөө байдаг гэдгийг илэрхийлээд даад нь тэр хүнээр дамжуулан өөрийг нь хайж байгаа хүмүүст болон өөрийг нь огт хайхгүй гэхдээ өөрөө хэрэгтэй байгаа хүмүүстэй өөрийгөө гэрчлэн гэдэг нь бол гайхамшигтай үйлдэл байхгүй. Тэгээд хамгийн гол зүйл нь ихээр тэр гэрчлэхээр дуудаж байгаа тэр хүндээ бурхан өөрөө шагнална болдог. Чи энэ ажлыг хийснийхаа дараа энэ дэлхийгээс хүндэтгэл магтаал шагнал алдар хүнд нэр хүндтэй хамт олон одоо юу гэдгийг тэр бүхнийг авахгүй ч гэж магадгүй. Гэхдээ би чамд өөрөө шагнална болно. Би чамд өөрөө өгөгдөх болно. Би чамтай өөрөө хамт байна. Би зүгээр нэг те за чи энийг бүтээгээд ирэх юм бол би чамайг хэсгийн дарга болгоё. Би чамайг гүйцэтгэх захирал болгоё гэж одоо хүмүүст хэлээд нэг үүрэг даалгавар өгөөд явуулдаг те итгэж гин гэсэн ирнэ өөртөө тэрийг нь яаж гүйцэлдүүлэх үү гэдэг дээр одоо те мэдгүй чи одоо ямар нэгэн аргаар энийг бүтээгээд ирэх юм бол би чамайг ингэ тгий гэдэг тийм захирал юм уу эсвэл тийм нэг юм биш. Бурхан бол яадаг вэ? Чи энийг хий. Яг л би чамайг харлаа. Би чиний амьдралыг харлаа. Би чиний гимнэггүй байдлыг харлаа. Би чиний нулимсыг харлаа. Би чиний миний өмнө залбирч гууж намайг ирж хайж байгааг харлаа. Хүмүүс чам шиг ирж хайх хэрэгтэй байна. Чам шиг гимших хэрэгтэй байна. Чам шиг нэг нэгнийгээ уучлах хэрэгтэй. Тийм учраас би чиний залбирлыг сонсож би чамайг уучлсан энэ уучлалыг амсах ёстой хүмүүст нь чи тэднэр яаж бурхны уучлалыг амсах вэ гэдгийг зааж өг. Яаж амжилтанд хүрдэг вэ гэдгийг зааж өг. Яаж гмийг эсэргүүцэж ялан дийлдэг вэ гэдгийг зааж өг. Бас нэг зүйл нь яаж мэрэгэн ухаанаар амьдрах вэ гэдгийг зааж өг. Бас миний юунд дургу байгааг одоо тэднэрт хэлж өг. Миний юу хийлгмээр байгаа вэ? Миний хүсэл юу вэ гэдгийг чи тэдэнд хэлж өг. Бас тэдний төлөө аль хэдийн Христ Есүс загалмайд хадагдан алагдаад 2000 гаруй жил өнгөрч байхад тэд өөрсдийн амьдралыг одоо тийм урт удаа өнгөрөх юм шиг мөнхийн зүйлээс татгалзаж байна. Чи энийг нь хэлж өг гэж. Бурхан миний амьдрал ч гэсэн богино штэ би ийм зүйл яриад амьдралаа өрчмээргүй штэ. Тэгвэл хамгийн утга учиртай амьдрал бол Бурханы оршин байгааг бусдад тунхаглаж өөрөө Бурханыг амьдралдаа өдөр болгон мэдэрч амьдрах. Тэр амьдрал бол хамгийн том шагналтай, хамгийн амар амгалан хүчрхэг амьдрал. Бурханы амар амгалан таны амьдралд хизээ ирэх вэ гэхээр Бурхантай хамт байх үед яг л Бурханы нэр өөрөө шалган баггүй. Тэгээ Бурханы ард түмний төлөө амьдарч эхлэх үед та мэдээж жоохон ганцаардна, итгэлээс авах үед та жоохон ганцаардна. Гэхдээ нэг зүйл Бурхан тантай хамт байх болно. Бурханы дуудлагыг хүлээж авч ард түмний төлөө амьдарч эхлэх үед энгийн чаддаг байсан зүйлээ ч гэсэн хийхэд амаргүй болж ирж магадгүй. Яг бол та тэрэнд зориулах цаг зав олон зүйлүүд байхгүй байж магадгүй. Тийм ч учраас ямар сонголт хийхээ мэдэхгүй нөхцөл байдал Бурханы заснаар олон удаа орж ирсэн. Түүнийг хийж чадаагүй, түүнийг хийхээ болсон зүйлүүдээр нь олон хүмүүс шүүдэг байсан те. Чи урд нь ингэдэг байсан, ингээл амархан мөнгө олдог байсан, ингэдэг байсан, ингээл амархан юм шийддэг байсан те. Чи ингээл юу гэх юм урд нь ингэж хүмүүсийг дэсэл дэвчгээ орно. Чи урд нь ингээд шолон шодрог ингээд шууд хурц хилчдэг л байсан. Тэгэл чи асуудлыг шийддэг байсан. Харин чи одоо айгүй намаахан болсон байна. Даруу болсон байна. Юм их боддог болсон байна. Тэгээд их одоо юу гэдэг хүчгүй дорой мэд харагдж байна гэх мэтээр ингээд ярьдаг. Учир нь бид урд нь өөртөөгөө холбоотой итгэлийн үйлсүүдийн дунд амьдарч ирсэн бол харин Бурханы дуудлагыг хүлээж авсны дараа бид олон зүйлд оролцоогүй амьдарч байснаа ойлгох болно. Бид өөрсдөө маш идэвхтэй амьдарч ирсэн гэж боддог байхгүй. Харин Бурханы дуудлагыг хүлээж авахаар бидний амьдралдаа маш их олон хийх ёстой зүйлүүдээ хийхгүй амьдарч ирснээ ойлгож авдаг байхгүй. Тэгээд бас нэг зүйл нь ихээр бид Бурханы дуудлагыг хүлээж авсны дараа одоо таньдаг хүмүүсээсээ олон хүмүүст нөлөөлөн амьдрах боломжтой байсан гэдгийг ойлгодог байхгүй. Бид Бурханы дуудлагыг хүлээж авсны дараа маш их олон зүйлүүдтэй тулахгүйгээр зугтаж явсан гэдгийг ойлгодог болдог байхгүй. Тийм учраас энд хэлж байгаа шүү дээ итгэлгүйгээр таалагдана гэдэг нь боломжгүй. Учир нь Бурханд ойртож юун тэр байдаг гэдэгт нэгдүгээр итгэдэг. Хоёрдугаарт Бурханы хайгаад байгаа хүмүүст те одоо юу гэдгийг Бурхан танарт хайртай, Бурхан таны төлөө хүүгээ өгсөн гэдгийг хэлж тунхаглах хамгийн их одоо сүнслэг хүч чадлуудыг бол Бурханы өдрийг хүлээж авсныхаа дараа итгэснийхаа дараа авдаг. Тэрнээс гадна Бурхан өөрөө амьдралын шагнал бодог, амь насныхын шагнал, амийнхын шагнал,
амьдралынх нь одоо утга учир болдог учраас тэр хүн бол маш их чухал бол. Яг энэ үед бид нэр одоо энэ номлын төгсөл бид анхантай хаалцах гэж байна. Сахих үйлдэх хоёр ямар ялгаатай болохыг бурхны урилгыг хүлээж авсныхаа дараа бид ойлгоод итгэлийн зөрчилд ордог байхгүй. Итгэлгүйгээр мэдээж таалагдах боломжгүй. Гэхдээ үйлсгүй итгэл бол өхмөл гэдэг үгийг бас энэ төр нэмж хэлэх зүйтэй байна. Итгэлийн амьдралдаа нүглээс таарч ангид амьдрах нь бидний хувьд хэцүү биш байсан байж магадгүй. Яг гэвэл одоо тэ юм болгоноос татгалзаад ингээл цэвэр уснаас цэвэр гараад яваад байсан учраас гим зэмгүй мэт амьдрах нь амархан санагдаад байсан байж магадгүй. Харин бурхны урилгыг хүлээж авсны дараа тэмцэж зөвхөн өөрийн гим нүглийн эсрэг биш, хүмүүсийн гим нүглийн эсрэг тэмцэж Тэнгэрийн хаашлал тэр одоо тэлхэд оролцож эхлэн гэдэг бол маш их зөрчлийг бидний амьдралд авчрах болно. Тиймээс бүх зүйл бидний ярьдаг шиг ногоон гэрлээр биш байх бол харин бурхны хүслээр түүний хяналтан доор, түүний хүч чадлын доор бид бол тэр бүхнийг даван гарах хүч чадалтай бүр ямар ч нөхцөл байдал даван гарах хүч чадалтайгаар амьдрах боломжтой. Та Еврэ 11-р бүлгийг өнөөдөр бүтэн уншиж хааж. Бүх итгэлийн бааtruудад өөрийн гэсэн төлөвлөгөө, өөрийн гэсэн зовлон, өөрийн гэсэн ачаа байсан боловч тэд бурханд итгэснийхаа дараа тэр өөрийн гэсэн бүхнээ орхиод бурхны тэдэнд одоо даалгасан зүйлийг хийж эхлэхэд тэд энэ дэлхийн агуу хүмүүс болон тооцогдож, эвэгцэн хүмүүс болон тооцогдож, Еврэ номын 11-р бүлэгтэр бүгдээрээ бичигдсэн байхгүй. Тэгэхээр бурхны урилга бидэд гарцаагүй зөрчлийг авчирна. Гэхдээ ивэл ерөөлийг мэдээж авчрах болно. Амен. Маш чухал зүйлийг эзэн танд сануулсан гэж итгэлтэй байна. Та бурхны урилгад заа гэж хариулж дуулууртайгаар алхаж байна уу? Эзний өмнө хамтдаа ярьцгээе. Нүлэмсийг таарчи Уйгаа шууранд хүчээ Зовдонгийн дунд хараа тэврэ Эцвици зайлуулчээ Хүлээж байхад минь ажлаа хий Эднийг ариусгасан Ухаарч ойлгосгүй үеүдээ Эдгээр засан Табиг огмаргүй Таны төлөвлөө бүгдэн Үерийн успашаад гастун та хамтбай Үрмөкөд итгэмтэй Хайртай көгөөс та биднийг захираж бурхан Төсөөлшгүй хослэр Таны замыг ойлгохгүй Эрх мэдсэн Тэнгэрээсээ Инрис хайртай дуусахгүй Доронийг та өрөвдөө Нэгүсэн би өрөө Намайг таадсан босоордоо Таны амгосод юу тайсахан Та биднийг орсон маргүй Таны төлөвлөгөө бүгдэн Үерийн успашаад гастун та хамтбай
Эзэн та бол миний хончин. Дутх зүйл надад нэг ч үгүй. Бүхлийн харанхуй хүндийн дундуур туулж хор хөнөөлөөс би айхгүй. Та миний хад, та миний бамбаа. Хормогдас нүцэдих боловч та сайнаар иргүүднэ. Та сайнаар иргүүдэ. Абрадурсан Харахгүй хүндид бивтэгэ та сайнаар ажлакий та сайнаар ажлакий Абрадурсан Хормогдас нүцэдих боловч та сайнаар иргүүднэ. Та сайнаар иргүүдэ. Абрадурсан Харахгүй хүндид бивтэгэ та сайнаар ажлакий та сайнаар ажлакий Абрадурсан та бидний өргөн матгүй таны дуудсан үеийн пашаат гатон та Амен. Өнөөдөр бид нэр үгийн цагаараа Еврей номын 11-р бүлгийн 6-р ишлэлээс суралцлаа. Итгэлгүйгээр таалагдана гэдэг боломжгүй юм. Учир нь Бурханд ортон буй. Тэр байдаг гэдэгт болон өөрийг нь хайгчдад тэр шагнагч нь болдог гэдэгт итгэх ёстой. Амен. Амен. Тэгээд бид өөрсдөө хийж чадна гэж бодсон зүйлээ төлөвлөж өгөөд Бурхан биднийг хангана, Бурхан биднийг ивэн гэж хүлээгээд ямар ч нэмэргүй шүү дээ. Ингүүл Бурханы талаар хизээж илүү ихийг мэдээж авч чадахгүй. Харин Бурханы урьж байгаа тэр урилгад та итгэлтэйгээр заа гэж хэлэн эзнийг даган амьдраарай. Магадгүй энэ итгэлийн зөрчилд хүргэн та Библиэс унших юм бол дөрвөн пастрын хэлсэнчлэн те маш олон итгэлийн зөрчилд итгэлийн бааtruуд хүрчээсэн. Тэгтэл тэд нэр дуулууртайгаар бүх зүйлээ орхин тагчээсэн. Яг үүнтэй адилхан шийдвэрийг ч гэсэн өнөөдөр эзэн танаас хүсэж байна. Тэгэхээр та магадгүй итгэлийн зөрчилд яг одоо та орсон байж магадгүй, та ганцаартай байж магадгүй. Гэхдээ эзэн тантай хамт байгаа шүү. Тэр саяны Магдалины дууны үгт гардаг шиг те хормог дайснаас идэх боловч эзэн тэр бүгдийг хамгийн сайнаар эргүүлэх болно гэдэгт та итгээрэй. Та ганцаараа шүү. Тэгээд энэ цагт хамтдаа эзний өмнө ирж залбирах цагийг гаргацгаая. Орчлын ертөнцөг бүтээсэн эзэн минь энэ цаг өнөөдөр Германы шүүдэд нэвтрүүлгээр бидэнтэй хамт байгаа бүхий л таны хүүхдүүдийн хамт бидний төлөө загламжаар хатагдан алгацсан Есүс Христийн нэрээр бид залбирanгуйч байна. Та бидэнд урилга өгсөн. Тэр урилга бол бид урд нь өөрсдийнхөө хүч чадал болон танил тал одоо үдгийн харилцаа холбоогоо ашиглан бүтээж явж ирсэн тэр зам биш. Харин зөвхөн таны тусламж, таны ухаан, таны өдөртөмж хэрэгтэй тэр зам. Өнөөдөр хүн бид таны өмнө бол өчүүхэн. Тэгмээс хүмүүстэй толгуурлсан тэр амьдрал биш. Харин таны тусламж, дэмжлэг, таны өдөртөмжөөр дөрөн тэр амьдралаар амьдрахад бидэнд тусалж өгөөч. Бид өөрсдийнхөө талаас сайн мэдэхгүй байхад та бидний талаар сайн мэдж байгаа. Тийм учраас таны урилгыг хүлээж авахд гарах итгэлийн зөрчил, хүнд хэцүү бэрхшээлүүд бас зовлон гоног
хэцүү зах хугацаа донд та бидэнд хүч чадал болоорой. Есүсийн нэрээр залбирanгуйлаа. Амен. Энд хүрээд Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр өндөрлөж байна. Бидэнтэй хамтайсан сонсогчтанд баярлалаа. Маргааш эргээд энэ цагтаа уулзцгаая. Эзэн таныг харж хандах болтугай. Эзэн зүрхийг чинь Бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ.